Сайн байна уу? За, дискрет үзэс хичээлийн ээлжит видео оруулж байна. За, бүрийн үчиг хичээлүүдэр бүгдээрээ тоол харгын тэр дотроо бүл бүнс хэлмэл хэсэгдлийн тоог болох аргуудыг судалсан байна. За, энэ удаагийнхаа видеоор хэлүүлээ. Гүйл хүмүүс хэлмэл хэсэгдлүүдийг үүсгэх бодлын тухай энэ аргуудыг судлаа. За, яагаад энэ гүйл хүмүүс хэлмэлүүдийг үүсгэх ийм хэрэгцээ шаардлага гардаг вэ гэдэг. За, энд жишээ байна. Ялгаатай 6 хотоор 8 ачин аялал хийж явах гэж байна. За, ингээд хамгийн бага цаг зарцуулахаар энэ хотуудын дарааллыг зохих асуудалтай тулгарчээ гэж. Яг тэгэхээр хотуудын байршил, за, хоорондын зайнаас хамаарат хотуудыг ялгаатай дарааллаар туулах ялгаатай цаг хугацаа зарцуулж байгаа. За, ер нь энэ орн тухай нүгдийн сэлгэмлийн тоог олох юм бол нийтдээ 720 хувилбар сэлгэмэл үүсэж байна. Тэгэхээр хувилбар 720 янзын хугацаа туулах ийм байдалтай байна гэсэн үг. Тэгээд тэднэрээс хамгийн бага хугацаа зарцуулагдах тэр эрм дарааллыг олох тогтоох юм шаардлага үүсч байна гэсэн үг юм. Тэгэхээр энэ сэлгэмлүүдийг эрм дарааллуудыг яаж дунд нь хайж өргөдүүлэхгүйгээр үүсгэх вэ? Энэ 720 боломжийг яаж шавах вэ гэдэг энэ даалгавартай туллаа гэсэн үг. Энгийнт бол тодорхой эрмби харьцаа зохих хэрэгтэй болсон. За, ингээд ялгаатай байрлалтай тэр одоо байрлал нь сэлгэгдсэн тэр зүйлүүдийг аль нь тэ эрмби хувьд их вэ, бага вэ гэдэг юм уу? Энийг аль нь өндөр эрмтэй, аль нь бага эрмтэй вэ гэдгийг тогтоох хэрэгцээ шаарддаг үднээс бид нар энд лексикограф гэдэг энэ эрмбиг ийм эрмби харьцаа тодорхойлж яах гэсэн үг. За, энэ эрмби харьцааны үүднээс хэлэхээр хоёр ялгаатай сэлгэмлийн хувьд яг тагаас хасхын нэг байран дээрх байрлалууд нь ижилхэн. За, яг кадгаар байрлалын хувьд тэр дугаарлалт нь нэг нь их, нэг нь бага байж таараа. Тэгэхээр тэр их дугаарлалтайг энэ бид нар яг хөөхлэр их эрмбтэй, бага дугаарлалтайг энэ бид нар бага эрмбтэй гэдэг ингэж тодорхойлъё. За, ингээд хоёр сэлгэмлийг өөр хооронд нь яг хөөхлэр эрмбэр нь их багын жижиглээ. За, одоо бидний даалгавар яасан гэхэлээ тэгвэл яг нэг тодорхой сэлгэмлийн яг дараачийнх нь сэлгэмэл нь ямар сэлгэмэл байх юм бэ? Түүнийг яаж үүсгэх вэ гэдэг аргыг үзэх гэж байна. Ингээд ерөөсөө дараах хоёр алхам хийгддэг. Эхний алхам нь нүгжин хөлөө хамгийн сүүлийн хоёр байрыг хооронд нь жишиж байгаа. Тэгэхээр хамгийн сүүлийн байр нь сүүлээсээ хоёр дахь байртай яг хөлөө эренб нь их байвал тэр хоёрын байрыг сольчих. Ингээд бол яг дараачихын сэлгэмэл үүснэ. Сүүлийн хоёр байр нь их нь ордоо бага надаа байж байвал сүүлээсээ гурав дахь байрлалыг үзээд тэр гурав дахь байрлал дээр сүүлийн хоёроос их дугаартай байна уу, бага дугаартай байна уу гэдгийг шалгана гэсэн. Ингээ бага дугаартай байх юм бол бид нар дахиад түүнийг арын хоёр их их нь аль багаар нь солиод ингээд эрмбиг нь өсгөөд явдаг гэсэн. За, тухайл энэ дээр жишээ байна 2 3 4 1 5 6 гэдэг сэлгэмэл байна. Тэгэхээр яаж яах вэ? 5 сүүлийн хоёрыг нь ихлээр 5 6 хооронд нь жишнэ гэсэн. 6 нэх учраас 6 5 гэж жишчиж яах гэсэн. За, ингээд 6 нэх болсон яах вэ гэхээр 6-гийн өмнөдлийн байрыг сонгорч байгаа. Тэн дээр 1 гэдэг сэлгэмэл байрлал байна. Тэгэхээр яг үлэр 1-ийг арынх нь 5 6 2-ын тийм үү? Аль багаар нь солино. Гэхдээ солихдоо энэ нэгээс заавал илүү өндөр эрмтэй байх ёстой гэсэн үг юм. За, тэгэхээр яг үлэр
6 5 биш нэгийг 6 5-ын аль багаар нь 5-аар нь солиод үсгээр нь бэр дугаарчна гэсэн. За ингэсээр багаад хамгийн өндөр байрлалын дугаар нь хамгийн ихэндээ хамгийн бага байрлалын дугаар нь хамгийн ардаа очисон тохиолдолд бид нарын бүх байрлалуудыг сэлгэжлээ гэдэг юм. Одоо ингээд сэлгэмлүүдийн дарааллуудаа үүсгэсэн учраас эндээсээ бид нар тухайн төрүүчийн 6 хэлэгчтэй бодлогон дээр тэр дараалл болгоны цагийг тооцоод хамгийн бага цаг зарцуулах тэр хөлбрийг нь сонгож авах нэ гэсэн энэ үе. Өөрөөр хэлбэл ингэж А, Б, С, Д, И, Ф гэдэг ингэж 6 хот байгаа хөөхгүй. Тэгэхээр яаж юм хүмүүс энэ 6 хотын яг хөөхлөр дугаарлчиж байгаа. 1-с 6 хүртэлх дугаар байрлалаар нь ялгаатай байдлаар дугаарлчиж байгаа гэсэн. Тэгээд нөгөө нэг сэлгэмлийн үүсгэлээр 5 6 2-ын байрыг солиод 6 5 болгочлоо гэсэн. Инхлэр нөгөө хотуудын маань дараалал А, Б, С, Д, И, Ф байснаа Ф, И болцсон. Энэ хоёр хотын байраа солигдсон. Ингээд байрлалаараа ялгаатай сэлгэмэл үүсч. За дараад нь энд 4 байна. 4 5 6 тийм үү? Тэгэхээр 5 6 чинь 4-өөс ихээр юмтай учраас солино гэсэн. 6 5 2 аль уураа солих вэ гэдэг асуудал гарна. 5-аар нь солчихъя. За ингээд 1 2 3 5 4 6 ийм байрлалд болно гэсэн. Өөрөөр хэлбэл A B C E D F гэдэг ийм байрлалтай боллоо гэсэн. Одоо 6 4 6 2 чинь яг уу 6 нь өндөр эрэмтэй учраас байрыг нь сольчихно, 4-тэй нь сольчихно гэсэн. За дараад нь яг хөглөө буурсан одоо өмнөдлийн 5 6 2 чинь 6 нь их байгаад байгаа учраас 6 4 5 гэж солино гэсэн. Дараачих нь яг уу 6 5 4 болно. Тэрний дараачих нь 1 2 4 3 5 6 болно гэдэг юм. Ийм дарааллаар сэлгэмлийг үүсгэх нэ. Ингэж үүсгэдэг энэ аргыг лексикограф эрэм гинэ. Энд яа тэр дарааллыг солих гэж байгаа элемент маань юу байхаас үл хамааран бид нар яаж яах вэ гэхээр байрлалыг нь дугаарлчиж байгаа хөөхгүй. Тэгээ ийм учраас ер нь сэлгэмэл үүсгэнэ гэдэг нь үндсэндээ яг хөөхлөр тоонуудын байр сэлгэж байгаатай яг ижилхэн бодогдно. Тийм учраас жишээ бодлогод бол дан тоон дээр бодогдно. За энэ жишээнүүдийг 8 дугаар лекцнээс уншиж судалцгаах нь байна. За дараад нь хэдүүлээ хэсэглэл үүсгэх. Хэсэглэл гэдэг нь тодорхой тооны элементийг сонгож аваад нал гэсэн үг. За тэгэхээр эс тодорхой олонлогийн бүх элементүүдийг бүгдээр ингээд нэг гэж тэмдэглэчих. Тэгэхээр бүх элементүүдийг дарааллуулаад бүгдээр ингээд нэгээр тэмдэглэчих нь л гэсэн үг. За дараад нь ямар нэгэн хэсэглэл авахд тэр хэсэглэл тодорхой дугаартай элемент тодорхой байранд ирэх элемент тэр үүсгэсэн хэсэглэлд маань байна уугүй юу гэдгийг шалгана. Байвал нэг байхгүй бол тэг байхаар тэмдэглэж болно гэсэн. Ингийн бол бид нар яг хөөхлөр хідэн элементтэй хэсэглэл үүсгэх гэж байгаагаас хамаарал яг хідэн ширхэг яг тийм тооны нэгтэй N-с хасган тийм тооны тэгтэй ийм тэг нэгүүдийн дараалал үүснэ гэсэн үг. За энд за нэг А Б С гэд Д И Ф гэд 6 элементтэй олонлог байна. Тэгэхээр бүгдээр ингийн нэгээр тэмдэглэж байгаа. Бүгд байгаа тохиолдолд ингээд нэгээр тэмдэглэж хэлнэ шүү дээ. За тэгээд тохиолдолд энд 6 элементээс 3-аар авсан хэсгэлийг үүсгэе гэж. Тэгэхээр 3 ширхэг нэг бусдын тэг байна л гэсэн үг. Тэгэхээр түүнийг яаж тоолох вэ гэхэлээ
ердийн бидний нэг хоёртын тал дэс тийм байгуулт ихтэй адилхан. Хамгийн баруун гар талын байрлуудыг бүгд нэг болгоё. За дараад нь яг хөвгөлэр хамгийн сүүлийн байрлалыг тэг болгоод өмнө нь яг нэгүүдийг урагш нь нэг нүд байрлалаар зөөчин гэсэн. За тэгээд яг гурван нэгтэй нэг тэгтэй юм дөрван байрлалтай болсон гэсэн. Энэ дөрван байрлуудын тгийг хойноос нь нэг нэг алхмаар урагш нь шахна гэсэн. Ингээд хамгийн урд захын нэгдийг тэг болох гэж эхлэх юм бол солих шаардлагатай бол тэрний урд тгийг нэг болгоод араас нь эхлээд нэгүүдэ хуваарлж эхлэх гэсэн үг. Тэгэд тгүүдийг явуулна гэсэн. Тэгээд дахиад тгий хөөх замаар ингээд явдаг. Бид нэр энэ аргыг бол юунд хэрэгэлдэг вэ гэхлээр хиймэл оюуны биш ээ. Математик логик хичээлдээ хэдүүлээ хоёрын эвлүүлэг үүсгэх нөгөө утгын өснөгтийг байгуулахад энэ аргыг тухайлбал ашиглаж байсан. За тэгээд DS 202.8 гэдэг лекц Эдмодод орцсон байгаа. Түүнээс та бүхэн энэ хичээлийг дэлгэрүүлж уншиж судлаарай. За ингээд энэ удаагийн хичээлээр бүгдээрээ гүйлгэмэл болоо сэлгэмлийг үүсгэдэг энэ аргуудтай аргуудыг үзэж танилцлаа. Баяртай.